Засгийн газраас татврын багц хуулийг намрын чуулганд одоо өргөн бариад бараг сүүлийн өдөр өргөн барилуу да яалаа. Тэгээд Соронзон бод гишүүнээр бас ахлуулсан ажлын хэсэг гараад хилцэх хэсгийн шийдээгүй байхад бид эхний одоо төслөөр нь маш их ажлыг, маш их хилцүүлгүүдийг зохион байгуулад нэлээд одоо ажлыг хийсэн. Тэгээд ер нь бол төсвийн байнгын хороондоо бас энэ ажлын хэсгийнхаа дүгнэлтийг өгөө засгийн газарт бас дүгнэлтийг өгсөн. Яг энэ хилцүүлгүүдийнхаа явцад ямар одоо саналууд иргэдээс болон аж ахуйн нэгжүүдээс гарсан юм бэ гэдгийг. Тэгээ яг засгийн газар маань хуулиа өөрөө эргүүлээд татчихсан иргэд орж ирж байгаа хууль маань бол тэр одоо хэдхэн сарын өмнө өргөн барьсан хуулиасаа тис ондоо өөр л одоо хууль орж ирж байгаа л да. Гэхдээ яг энэ альва энэ өөрчлөлтийг гэдэг юм энэ томоохон бодлогуудыг бас хамгийн одоо төгс хийх гээл одоо хуулиудыг их удаан барьдаг, их удаан хилэлцдэг энэ явдлыг бол бас халж тодорхой хэмжээнд боломжийн одоо жижиг өөрчлөлтүүдэд цаг тухай бүртээ хийгээд явах ёстой гэсэн энэ хандлагыг нь бол дэмжиж хүлээж авч байна. Хүлээлтэд бүрэн нийцээгүйч гэсэн тодорхой хэмжээнд бол бас дэмжихүүц одоо бас сайн саналууд орж ирсэн байна. За шаталсан татварыг бол дэмжиж байна. Орон сууц борлуулсны одоо татварыг бас иргэдийн одоо 100 мянган хүний одоо гарын үсэг цуглуулсантай ч холбоотой энэ асуудал яригдаад байгаа. Тэгээд хууль санаачлагчид засгийн газар Монгол Улсын иргэний үргэлжилсэн 5-аас доошгүй жилийн хугацаанд өмжилсөн бөгөөд өөрийн үндсэн оршин суух хаягт бүртгэлтэй амьдрал суух зорилттой орон сууцаа одоо борлуулж байгаа энэ татвараас бол чөлөөлөх гэсэн ийм одоо саналыг оруулж ирж байгааг бол бас дэмжиж байна. Энэ бол бас яг ченжүүд биш, харин яг одоо тухайн иргэн өөрөө тэгээд анхны борлуулалтын орлого гэж бас ойлгож байгаа. За импортын суудлын автомашины гайлын одоо татварыг тансаг хэрэглээ буюу одоо 100 мянган $ам давсан хэсэгт одоо тансаг хэрэглээний татварыг онцгой албан татвар ногдуулна гэдгийг бол бас дэмжиж байгаа. Гагцхүү надад бол энэ 100 мянган $, буюу 350 орчим сая төгрөг гэж тооцож байгаа нь өөрөө жоохон арай одоо хэд өндөр байгаад байна уу да. Энийг жоохон бууруулж болохгүй юу? Ягаад гэвэл энэ 360 сая төгрөг чинь нийт импортоор орж ирж байгаа машины 0.3% л эзэлж байгаа. Тэгээд ер нь наан нь одоо 100-150 сая төгрөг чинь ч гэсэн одоо уг нь бол тансаг хэрэглээнд ороод явчмаар юм биш үү гэж одоо санагдаад байх юм. Тэгэхээр энэ дээр яг бодлого юу байсан бэ? Хоёр дахь нь болохоор энэ хувь хүний орлогын албан татварыг 792 мянган төгрөг гээд яг хөдөлмөрийн үсний доод хэмжээтэй гэж юу н авчихад гэхдээ тоогоор нь тавьж байгаа л та. Тэгэхээр хөдөлмөрийн үндэсний доод хэмжээгээр гээд одоо дүүцүүлээд авчихлаэр цаашид ямар асуудал үүсэх вэ гэхээр хөдөлмөрийн үндэсний доод хэмжээ хөдлөх болгонд энийгээ өөрчлөөч гэдэг юм нийгмийн шаардлага одоо орж ирэх байхгүй. Тэгэхээр уг нь бол энийгээ одоо 800 мянга гэдэг юм уу, сая төгрөг гэдэг юм уу, яг түүгээрэл тодорхой ингээд нэг хөдөлмөрийн үндэсний доод хэмжээгээр тайлбарлаж 792 мянга гэж авахгүйгээр зүгээр тодорхой дүнгээр байвал ууг нь илүү зөв байдаг юм аа. Тэгээд энэ хөдөлмөрийн үндэсний доод хэмжээтэй холбоотой таад маань энэ хилэлцээрээ хийлээ гэж өчигдөр мэдээлэл яваад байлаа. Гэхдээ хөдөлмөрийн үндэсний доод хэмжээгээ зүгээр нэмэгдүүлнэ л гэсэн болохоос яг хэд болох гэж байгаа, яах гэж байгаа гэдгийг тохироогүй байлаа шүү дээ. Энд чинь тэгээд сангийн сайд бол одоо бодолцохгүй бол 5 сардаа уг нь төсвийн төсөөлөл юмнуудаа боож байгаа. Эргээд нэг хөдөлмөрийн үндэсний доод хэмжээ хэрхэн яаж тогтоохдохоос авахуулаад төрөөс одоо энэ эрүүл мэндийн шимтгэл, эрүүл мэндийн даатгалын шимтгэл, нийгмийн даатгалын сайн дурын шимтгэл гихчлэн одоо маш олон юм хоорондоо За. Сангийн сайд Загдчмын Мэнд сайхан хариулна. За, харин заяа гишүүний асуулт дээр үлээ. Хөдөлмөрийн хүчний доод хэмжээг өсөх хэрээр цаашдаа одоо бид нэг шатлан үсээ явуулна гэж та болгоомжлж байна. Тийм учраас бид нар 792 гэдэг тоогоор нь оруулж хуулиндаа тийм ээ. Цаашдаа бол яг өнөөдөр бид нар нөгөө жишиж авсан хөдөлмөрийн хүчний доод хэмжээ гэж яриад байгаа болохоос ш. Энэ хэмжээгээ аваа явуулсан болохоос ш. Цаашдаа бол эн чинь бол нийт хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн 792 мянган оногдох татварыг 10% чөлөөлнө л гэдэг. Энэ нэг агуулгаар орчиж байгаа. За, нэмээд тэндээс тодорхойлж байгаа юм шиг. За, Мэнд сайхан сайд нэмээд тансаг хэрэглээний. За, энэ дэрийн 4-р микрофон. Гарын зээг гишүүний асуултанд хариулъя. За, автомашин дээр онцгой албан татвар
тавьж байгаа. За ер нь бол онцгой албан татвар дээр бусад улс орнуудад бол одоо автобензин, тэгээд арх тамхи, чихэрлэг ундаа, автомашин дээр бол нийтлэг хэрэгжүүлдэг. Тэгээд манад бол арх тамхин дээр бол бас тодорхой үе шаттайгаар ингээд нэмэгдүүлээд байгаа хуулийн төслүүдийг ингээд саяхан хийсэн. Тамхин дээр одоо бас ажлын гараа ингээд явж байгаа. Чихэрлэг ундаан дээр бол 2027 оны 1 сарын 1-ээс бол мөрдөхөр явж байгаа. Ингээд автомашины зохицуулалт бол байхгүй байсан. Тэгээд энийг бол шинээр оруулж байгаа. За $100,000 гэдэг бол манай өмнө оруулж ирсэн, импорт оруулж ирсэн автомашинуудад аваад үзтэн зэрэг одоо нийтлэг хэрэглэгдээд байдаг. Одоо ланд 200, 300 дээр бол энэ рүүгээ тансаг хэрэглээр рүү орохгүй. Тэгэхээр энэ нийтлэг үнийг нь авсан байгаа. За бусад улс орнуудын хувьд аваад үзэхэд энэ үнэлгээнээс багч байна, энэ үнэлгээнээс өндөрч байна. За тэгээд 33% бол нэг 3.1 нь үнэлгээнийх нь 3.1-тэй тэнцүү байгаа. За бусад орнд За нэмж хариулъя. үнэл ялгаагүй одоо 100-аас дээш хувьтай өөрийнх нь үнэлгээнээс илүү давтсан хувьтайч байна. Бага одоо 20%-тай 22%-тай ийм одоо орнууд ч бас байгаа юм. Тэгэхээр бол бид нар нийтлэг хэрэглээг бодоод эхний ээлжинд бол энэ өндөр хэрэглээтэй хэсэгт бол бас ийм онцгой албан татвар оруулж ирэх нийтлэг практикийг бодож ингэж оруулж ирсэн байгаа. За ариун зээг шин нэмж тодруулъя. За яг би хилцүүлгийн шатанд энэ 792-ыг зүгээр шууд 800,000 болгох, энэ $300,000 нэг 250 сая төгрөг болгох гэдэг ч юм уу ийм саналуудыг гаргах байх шүү гэсэн ийм урьдчилсан байдлаар саналаа хэлчихье. Би дахиад нэг тодруулах асуудал болохоор энэ нөөц төлөгчийн босготой холбоотой 400 сая төгрөг болгохлоор нөөц төлөгчдийн хэдэн хувь нь энэ дотроо багтах уу? Тэгээ энэ нь ямар сөрөг болон эерэг үр дагавартай вэ гэдгийг яг сангийн яам өөрийнхөө одоо нэг бодлороо одоо тайлбарлаад өгөөч. Болохгүй би дараагийн одоо асуудал дээр бас асуулт асуух учраас тэр 3 минутыг ашиглая. Ер нь одоо сангийн яам Соронзон болд гишүүд нартай одоо бид нар ажиллаж байхад уг нь хүн болгон л одоо нөөц төлөгч болох хэрэгтэй гэдэг ийм асуудлыг ярьж байсан. Тэгэхээр энэ 400 сая болгосноор нийт нөөц төлөгчдийн хэдэн хувь нь орох уу? Тэгээд эерэг болон сөрөг нөлөөллүүд нь юу байх вэ гэдгийг. За ажлын хэсэг дөрөв. За Менцэгийн сайд хариулъя. За ариун зээг шин та бас сайн мэдж байгаа энэ зохи нөөтийн босхыг 400 сая нэмэгдүүлэх зохицуултыг хуулийн төсөлд тусгасан байгаа. Гэхдээ бол нөгөө сайн дураар нөөт суудхан төлөгчөөр бүртгүүлэх босх нь 10 саяараа үлдэж байгаа. За нөөтийн суудхан төлөгчийн босхыг 400 сая хүргэснээр бол нөөт төлөгчөөр за нэг 23.4 мянган суудхан төлөгч бүртгэлээс хасагдана. За төсвийн орлого дээр бол нэг 160.6 тэрбум төгрөгөөр буурна гэсэн ийм тооцоол байгаа. Тэгэхээр ер нь нөөтийн босх нэмэгдүүлснээр жижиг дунд бизнесийн эрхлэгчдийг татврын дарамтаас аль болох чөлөөлж өгж байна л гэж бид нэр энэ агуулгыг оруулж ирсэн байна. За нэмж тодруулъя. 24,000 аж ахуй нэгж байгууллага нь нийт нөөц төлөгчдийнхаа хэдэн хувийг эзэлж байгаа вэ гэдэг л ийм асуудал байгаа. 44% эзэлж байгаа юм уу те? 44%-ийг 34% эзэлж байгаа юм. За нөөтийн татврын орлого нь бол нийт татврын орлогын 20%-ийг бас эзэлж байгаа гэж байгаа те. Тэгэхээр яг бид нар бас энийг бас ярилцах ёстой юм билээ. Яг нэг талдаа ашигтай мэдээж одоо нөгөө аж ахуй нэгж байгууллагуудтай бол сайн. Гэхдээ нөгөө талдаа томоохон аж ахуй нэгж байгууллагууд одоо юу гэдгийг харилцаж байгаа аж ахуй нэгж байгууллага нь жижиг аж ахуй нэгж байгууллага нь бас нөөц төлөгч байх ёстой гэдэг ийм одоо шалгуур тавьчихлаар маш олон аж ахуй нэгж байгууллагууд гэдэг юм уу жижиг аж ахуй нэгж байгууллагууд нь томоохон аж ахуй нэгж байгууллагуудтай харилцагч байх тэр одоо харилцаан дээр нь бас сөргөөр нөлөөлчих үедээ гэдэг ийм одоо болгоомжлол бол байна. Гэхдээ сайн дураараа бас нөөц төлөгч болох боломж байгаа юм байна. За үг хэллээ. За улсын хурлын гишүүн загж